Авьяаслаг төгөлдөр хуурах хөглөгч залуу өөрийн чадварыг сейф онгойлгоход ашиглаж болохыг мэдснээр амьдрал нь орвонгоороо иргэнэ. Дараагийн дугаараар нэлээд ширүүн сэдв рүү орох болохоор энэ удаа арай өөр төрлийн кино сонглоо. Энэ киног нэг үгээр тодорхойлбол үзэсгэлэнтэй. Хэрвээ та Baby Driver, Whiplash шиг хөгжим дүрээс өх мэдрэмж, тэгээ романтик өнгөө эстэй хэрнээ баг зэрэг триллер элементтэй кинонд дуртай бол энэ кино танд яг тохирно. Дээрэс нь үнэлгээ нь маш өндөр. Rotten Tomatoes дээр 94% fresh үнэлгээтэй байгаа. Зохиол нь хайрын тухайч бас мөнгө, хагцал, сонсголын онцгой мэдрэмжтэй хүний амьдралын тухай өгүүлнэ. Энэ кино хит мэдрэмтгий сонсголтой хүн дэлхий хэрхэн өөрөөр сонсдгийг үнэхээр гайхалтай мэдрүүлдэг. Би ч гэсэн чанга дуу хоолойнд мэдрэг болохоор илүү ойр санагдсан. Киноны найруулагчаар ажилласан Даниэль Рохер бол Навальны баримтат киногоор Оскар болон Бафтагаас шилдэг баримтат киноны шагналыг хүртсэн найруулагч юм. Энэ кино болохоор түүний анхны хүрдэнэлттэй уран сайхны кино бөгөөд үнэхээр амжилттай дебют болсон. Киноны зохиолыг Роберт Рамсейтэй хамтарч бичсэн. Баримтат киноноос уран сайхны кино руу ингэж амжилттай шилжсэн нь үнэхээр гайхалтай. Жүжигчдийн бүрэлдэхүүн ч их сонирхолтой. Киноны гол дүрийн залуу Никид Английн жүжигчин Лео Вудл тоглосон. Төгөлдөр хуурах хөглөгч Юр Босын мэдрэмтгий сонсголтой энэ залуугийн дүрийг үнэхээр дур буллаан бүтээжээ. Лео Вудл өмнө нь The White Lotus, One Day зэрэг бүтээлүүдээр олон танигдсан. Өнөөдрийн киноны хувьд жүжиглэлтэн ч дүрдээ зогцсон байдал нь ч үнэхээр сайн байсан. За тэгээ царайлаг гэдгийг нь бол дуртахгүй өнгөрч болохгүй хаа. Харин Никигийн зөвлөх тэтгэвртэй гарсан хайрын дүрт домогт Дастин Хоффман, хөгжмийн зохиолчоор суралцж буй оюутан Рутигийн дүрт Havana Rose Liu, туслах дүрүүдэд Това Фелчуг бид нар The Walking Dead зураг тогтсноор нь мэднэ. Энэ хүн бол намайг төрхөөс ч өмнө урлагийн карьер эхлүүлсэн тайз дэлгэцийн од хүн билээ. Жүжигчдийн бүрэлдэхүүнээс эхлээд сонирхол татаж аваад Ники төгөлдөр хуур өгөлдөг байснаа яаж сейф онгойлгодог болчихов. Энэ аюултай авьяас нь түүнийг хаашаа хөтлөхийг мэдмээр байвал дараагийн спойлер дугаарыг үргэлжлүүлэн үзээрэй.